Хүн төрлөختний өнгөрсөн түүхүүдэд бүхэлдээ нууцлаг тохиолдол эдшид үлгэр домгоор дүрэн байдаг. Тэр тусмаа монголчууд бидний хувьд далаа байдаг үгээс болоод ч тэрүү далаа тэнгисийн тухайн нууцлаг домгууд ихээхэн сонирхолтой санагддаг. Тэдгээр нууцуудын нэг нь Лусын дагн юм. Лусын дагны талаарх хамгийн анхны домгийг эртний грекийн зохиолч Хомер өгүүлсэн байдаг. Энэ цаг мөчөөс хойш дэлхийн маш олон улс орнууд газар нутгуудад өөр өөр цаг хугацаанд Лусын дагнд харсан гих тохиолдлууд бүртгэгдэж хадгалагдан үлдсэн байдаг. Энэ нь нэг талаараа бодит мэт боловч нөгөө талаараа зүгээрлэх хүний тархинаас гарах төсөөлөлтүүдийн зүйл байж ч болох юм. Энэ сэдвийг бидэнд арай дөхөн болов уу гэд цаг хугацааны хувьд хамгийн сүүлд Лусын дагнд харсан гих тохиолдлоос эхлүүлэх нь зүйтэй болов уу? Израил улсын далайн эргийн нэгэн хот болох Кирят Ямд 2009 онд байгаль цагуурын сонирхолтой үзэгдэл болж аадар бороор жаянх цахилгаан цахиж далайн усны их төрлөг болсон байна. Гэтэл орон нутгийн онцгой байдлын газарт нэгэн хүн далайн эргийн орчимд Лусын дагнд харсан гих дуудлага хөргүүлсэнийг эхэндээ цагдаагийнх нь их тоолгүй өнгөрүүлжээ. Гэвч түүний араас маш олон хүмүүс цагдаа болсон онцгой байдал руу яг ижил шалтгаанаар залгаж эхэлсэн байна. Харин яг цагдаа нарыг далайн ирэг дээр очиход тэнд ямар ч Лусын дагн байсангүй. Лусын дагн харсан гих мэдэн Израилийн хэвлэл мэдээллийн сүлжээгээр маш хурдцтай тархаж бүх нийтийн анхаарлыг татах болов. Иймд засгийн газраас Лусын дагныг баримтжуулж гэрэл зургийг нь авч чадсан хүнд 1 сая долларын шагнал өгнө хэмээн зарлаж. Харамсалтай нь хүнд ч 1 сая долларын эзэн болох хувь тохиол олдоогүй байна. Энэхүү Израиль болж өнгөрсөн үйл явдал нь Лусын дагнтай холбоотой ердөө ганцхан жишээ юм. Эртний зохиолч Хомер нэгэнтээ Лусын дагнууд дэлхийн ертөнцийн цаг тоололтой зэрэгсэн үүссэн хэмээн бичиж үлдээсэн байдаг. Тэгвэл дараачийн нэгэн сонирхолтой тохиолдол бол 17-р зууны давтартай далаачин болох Ахмад Джон Смит аж. Энэ хүнийг монголчууд Покахантас хүүхэлдэйн киноны эрэгтэй гол дүрээр нь сайн мэддэг. Тэрээр Америкийн анхны колоник байгуулагдсан хүн бөгөөд шин газар нутаг нээхийн тулд даян дэлхийгээр хэрэн хэсэж үзсэн нэгэн байлаа. Тэрээр 1611 онд зөвн энэтхийн далаагаар аялаж байхдаа гайхамшигтай үзэсгэлэнтэй эмэгтэй хүн уснаас гот үсрэн гарч ирснийг багийн бүх гишүүдийн хамтаар харсан тухай түүхэн бичээс байдаг. Тэдний харсан бүсгүй нь урт ногоон үстэй бөгөөд тэр эмэгтэй биеийн бэлхүүснээс доошох хэсэг нь яг л загасных шиг байсан хэмээн онцлон тэмдэгдсэн байна. Джон Смитийн Лусын дагнд харсан гих ярианд тухайн цаг үедээ маш олон хүмүүс итгэсэн бөгөөд одоо ч түүний домогт итгэдэг хүмүүс цөнгүй бий. Харин дараагийн нэгэн автартан бол Америк твийг нээсэн эрхэм Кристофер Колумбс юм. Түүний баримтаа харьцангуй сайтар хадгалагдаж үлдсэн байдаг бөгөөд 1493 оны 1-р сарын 26-ны өдөр одоогийн Доминиканы бүгд найрамдах улсын ойролцоо Лусын дагнд харсан хэмээн тэмдэглэгдэн үлджээ. Хэдийгээр Колумбус харсан зүйлдээ бат итгэлтэйгээр өөрийнхөө амьдралын туршид Лусын дагнд харсан хэмээн ярьдаг байсан боловч зарим хүмүүс түүнийг үгүсгэж түүнийг зүгээр л далайн үхэр андуурч харсан хэмээн үздэг байна. Учир нь Лусын дагныг Колумбус дүрслэхдээ ширүүн хүрэн арьстай өгсөн биеийн загас мэт маш бүдүүн эмэгтэй хүн байсан хэмээн дүрсэлж байсан юм. Ямартай ч өнөөдрийг хүртэл Лусын дагн байдаг уу эсвэл үгүй юу гэдгийг хинч яг баттай хэлж чадаагүй л байна. Зарим нэг нь байдаг байсан боловч устж үгүй болсон хэмээн үздэг бол ихэнх хэсэг нь энэ бол ердөө л хүний төсөөллөөс бүтсэн уран зөгнөлт амтан хэмээн үзэх нь бий. Үүнээс гадна жилийн дөрвөн өдрөлд далайн эрэг дээр байж тэнд бүх насаа өнгөрүүлсэн хүмүүс загасчны завин дээр төрж худалдааны усан онгоцон дээр ясаа тавьсан далаачид дэлхийн даяар далаагаар аялах олон сая хөлөг онгоцны багийн гишүүд гээд маш олон хүмүүс Лусын дагныг бүхий л амьдралын турш одж хараагүй л байна. Гэхдээ бидний оршин байгаа дэлхийн гариг минь хичнээн баялаг хийгээд нууцлаг билээ. Манай сувгийн бэлтгэсэн мэдээлэл танд таалагддаг бол subscribe дарж биднийг дэмжээрэй.